Хөтөлбөрийн дараагийн багц мэдээлэлд анхаарлаа хандуулсан уу? Улсын хэмжээнд санхүүжилт нь дутуу хийгдсэн 350 гаруй сургуулийн барилгын ажил зогссон байна. Өвөрхангай аймагт 2014 онд барилгын ажил нэхэлсэн 1000 хүүхэд суралцах багтаамжтай сургууль өнөөдөр ч ашиглалтанд орж чадаагүй байна. Өвөрхангай аймгийн Мэргэд лаборатори сургуулийн барилгын ажил 2014 онд эхэлж жилийн хугацаанд дуусах төлөвлөгөөтэй байжээ. Улсын төсвөөс жил бүр 500 сая төгрөг хуваарлаж өгдөг. За ингэж санхүүжилтийг нь бага хэмжээгээр жил бүр олгож байгаа нь сургуулийн барилгын ажил хугацаанд дуусах гээд хүргэжээ. Одоо байгаа хуучин сургууль нь уг нь 350 хүүхдийн хүчин чадалтайч 1000 гаруй сурагч хичээллэж байгаа юм байна. Одоо манайд нэг ангид бол 46 хүүхэд сурж байна. Аа тэгээ 25 хүүхдийн судалтай ангид одоо 45 хүртэл игээ сууж байгаа нь бол үнэхээр тийм ээ тухайн хүүхдийн эрүүл яахын байдал болон тий багшийн ачаалал үнэхээр сургалтын чанартаа сөргөөр нөлөөлж байгаа нэлээд тийм төвөгтэй асуудал үүсэж байгаа маа. Ингээд нэг 550-аар компани нэрэлж яах юм хийж байгаа л хэч явах. Энд бол 500 сая төгрөгийн ч ажил алах. Тэгээ би тэгээ би эхэлсэн төдий л байна. Тэгээ би юу гэж хэлэх гэж байна вөхөр нэгдүгээр танах бол хариуцлагатай хандаад жаахан шахалт өгөөд энэ гүйцэтгэж 510. Тэгээ ирэх жил би ч анхаарья. Өөрөө ч гол сангийн яамтай чадвар бүтэн тавиад дуусчих. Өвөрхангай аймгийн Мэргэд сургуультай адил Баянгор аймгийн 5-р 10 жилийн сургуулийн барилгач бас л гацаад 2 жил болж байна. 1000 орчим хүүхэд хүлээн авах хүчин чадалтай энэ сургуулийн төсөв төртгөн 5.3 тэрбум төгрөг. Үүнээс өмнөх жилүүдэд улсын төсвөөс 2.4 тэрбум төгрөгийн санхүүжилт авч барилгын ажил нь 60% хүрчээ. За энэ жилийн санхүүжилт нь орж ирээгүй байгааг хэлсэн юм. Барилгын багнууд нь хазгай далийн учраас аймгийн мэрэгжлийн ялтын байгууллага агтлсан байна. За гэхдээ татвар төлөгчдийн олон тэрбум төгрөгөөр барьж байгаа сургуулийг ингээд орхичихгүй тулд гүйцэтгэгч компани нь хүчтгэл хийжээ. За бараг 2 сургууль барьчих мөнгөөр нэг сургуулийг олон жил барьж цаг хугацаа алдаж дээр нь чанар аюулгүй байдлын асуудал давхар яригдж байна. Талбарын хэмжээнд 350 гаруй барилга гэдэг бол нэг жижигхэн объектууд бас биш, дандаа том том объектууд. А тийм учраас энэ бол маш их хөрөнгө шаардна. Судалж үзээд шийдвэрлэх арга хэмжээ авна. А шийдвэрлэнэ гэдэг нь бол одоо бүгдийн бариад дуусгаад ашиглалтанд оруулах нь гэсэн үг бас биш л дээ. Хэрэгцээ шаардлага нь энэ тэргуунд тавигдж байгаа барилга объектуудыг бол эренбилж гад бид одоо бүхэл талаас нь хөөцөлдөж энэ барилгуудаа ашиглалтанд оруулах арга хэмжээ авъя гэж бодож байгаа. Улсын хэмжээнд 40 орчим сургууль 3 ээлжээр хичээллэж байна. Төрөлт жил бүр нэмэгдэж хөдөө орон нутгийн сургуулиуд ачааллаа дийлгэ болоод байгаа учраас ойрын хугацаанд асуудлыг шийдвэрлэнэ гэдгийг боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын сайт хэлж байсан юм а. Говь нутгад